Яа зэм Тоглолоо шүү за. Юу яриад байгаа юм тий? Би одоо 9 найз намайг хүлээж байгаа. Би беседка хийдэг чи байж. Үгүй, би ганц тоглохгүй тийм. Чи өчигдөр тоглоо. Үгүй, би өнөөдөр ч гэсэн тоглоно. Би тоглоо. Үгүй. Би юу яагаад байгаа юм аав аав коммент үзэж явж. Энэ арван үзмээр. Би коммент үзэхээр Үгүй, энэ 10 үгүй. Ханиа. Чи одоо болил доо, хүүхдтэйгээ удирдлага булаацалдах юм. Миний үг нь аратайгаа үз за. Боль. За, за нөө нөө. За, Юу юм? Та гадаж багч. Оо шороо юу би Яа, юу юу? Солиотой юм даа. Бэ цаа. Найз чинь том болоогүй байгаа зү. 40 гарч явж шин дөрөв настай хүүхдээс долоон дээр дурак гэж. Яа, би уншиж л да. Би чи л та одоо 2% дээр гоожоод байгаа юм уу? Чи ч гэсэн гоожоод байгаа юм аим сонин. Та хүүхдүүдтэй одоо юу? Та бол бол танд өрөөнд ор биш. Тийш өрөө. Гадаа өө. Энэ даа. Суултаач. Чи яаж чад юм чи. Буцаа чи баримт уумжлаа шүү дээ. Чи нэг ийм баримтан дээр нэг бандитайгаа алалцаадах юм. Чам номингийн бонус карт байгаа үстэй. Баг. Тэгээ тэр чинь чамд худалдаа авалтын чи 10% буцааж өгч шин. Тийм үү? Чи тэр 10% ашиглахгүй бол оноогоо цуглуулж байгаа энэ зурагт хөргөч мөргөч гэх нэг том том юм авчир тааш. Тийм үү? Тэгээд бандитайгаа алалцаал ингээл солиорол. Тэгвэл би бонус картанд 10% цуглуулж байгаад би удирдлагатай машин авч уналаа. Энэ ингэ солиороод. Сайн байна даа. За би явж баалаа. Хоёр үг солихоо байсан юм байна дөө. Хайраа би болчлоо. Мэж. Танай аав хэзээ том болно доо. Харин.